Өвчлөлийн тав хүнд нийслэлийн тоо мэдээ хүргэе. Нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Сумья Авцар ерөнхий боловсролын 55 дугаар сургуульд хичээлийн шинжилийн эхний өдөр зочиллоо. Хичээлийн шинжил хүүхэд бүрт шинэ алхам, шинэ зорилт авчирдаг өдөр гэдгийг тэрээр онцолж байна. Нийслэлийн хэмжээнд 2022-2023 оны хичээлийн жилд хөгжлийн бэрхшээлтэй 2635 хүүхэд боловсрол эзэмшгэв. Нийслэлийн 55 дугаар дунд сургуульд Монгол улсын өнцөг булан бүрээс ирсэн 500 гаруй хүүхэд суралцдаг. Тус сургууль бичил хүлэмж, хэл заслын, эмнэлгийн анхан шатны тусламж үзүүлэх, өдөр үнжүүлэх өрөөтэй. Сургуулийн удирдлагууд Америкийн нэгдсэн улсын аутизмын төвөөс санаа авч тусгай танхимыг байгуулсан байна. Тус танхимын тусламжтайгаар эцэг эхчүүд нь хүүхдүүдээ юу сурч, ямар байгааг харахаас гадна хүүхдүүдтэйгээ багш хэрхэн харилцаж, хичээлээ ямар арга барилаар зааж байгааг харах боломжтой. Харин өдөр үнжүүлэхдээ 20-25 хүүхдээ хүлээ авах хүчин чадалтай төдийгүй хичээл дээрээ сурсан мэдлэгээ баттгах, хооллох, амрах боломжийг бүрдүүлжээ. Эмнэлгийн тусламж үзүүлэх өрөөнд цэр соруулах аппарат, амьсгалын аппарат, массажны ор, нүдний хараа шалгах төхөөрөмж, тусгаарлах өрөө бий. Ингэснээр хичээл дээрээ эмнэлгийн тусламж авах шаардлагатай сурагчид түрүүн дуудаж цаг арталгүйгээр яралтай тусламж үзүүлэх боломж бүрдэжээ. Монгол улсын өнцөг болон бүрээс аутизмтэй хүүхдүүд байна. За бусад одоо хөгжлийн бэрхшээлтэй олон одоо хүүхдүүд боломжсорлоос бид нэр хоцорч болохгүй нийгэмтэй бид нэр хөл зэрэгцэн цугтай хамтдаа алхах ёстой гэдэг юм бодлогыг бол цааштай барина. Тийм учраас энэ хүүхдүүдийнхээ сурч боломжсорох орчныг бид нэр бүрдүүлэх бидний одоо амьдралын зөв хэв маяг бид тусдахгүй хэн тусдахгүй гэдэг уриатайгаар одоо бид нэр ажиллаа явуулна. Хүүхдүүд бол хүүхд болгон өөр өөрийн онцлогтай өөр өөрийн төвшин өөр учраас бүх толгонд бол ганцаарчсан сурах төлбөр хэрэгжүүлж явж ингийн сургалт явдаг шиг тийм нэг хөтөлбөрөөр бүх хүүхдэд зөвчээр заадаг бол манай сургалт юм болгоцоо байхгүй хүүхдийн онцлогт нь төгсөн тэр хүүхд юу ч чадж дээ тэрнээс нь цааш нөрөглөлөд явах замаар одоо бүх хүүхд адилхан хичээл үзэх гэж байхгүй тэрүгээр онцлог 2022-2023 оны хичээлийн шинэ жил эхэлж байгаатай холбоотуулан Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ боловсрол шинжилгээ ухааны сайдын хамглан нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Сумья Авцар нар нийслэлд үйл ажиллагаагаа явуулдаг зарим цэцэрлэг сургуульд очиж бодит байдалтай танилцлаа. Энэ хичээлийн жилийн хувьд нийслэлд хүүхэд нэг бүрийг цэцэрлэгт хамруулах томоохон зорилт дэвшүүлсэн. Уг зорилт биелж байгаа төдийгүй зорилтыг хэрэгжүүлэх үйл явц цаашдын гарц шийдлийн талаар ярилцлаа. Хүрээлэн байгаа орчин амьдралын одоо шаардлагад нийцсэн гудамж сам талбай хүртээмжүүл ногоон байгууламжийг нэмэгдүүлэх за барилга төлөвлөлт хотхнуудын одоо нэгдсэн төлөвлөлтөнд ер нь бол нэг 40-50% нь барилга байгууламж үлдсэн одоо 60-50 орчим хувь нь тухайн одоо хууль шингээж сургууль цэцэрлэг одоо барих хүн амтны нийцсэн байдлаар одоо 1000 хүн тутамд нь хэд байх юм 100 хүүхдээ цэцэрлэг 200 одоо 50 хүүхдээ сургууль байх юм уу тийм ийм стандартыг энэ стандартын хуулиндээ оруулаад Улаанбаатар хотын цаашдын төлөвлөлт бол одоо яг хүний амьдрах орчинд руу чиглэсэн ийм зүг төлөвлөлтийг одоо бид нар хийхээр бол одоо бидэж байгаа энэ намрын чуулганаар Улаанбаатар хотын амдэрлийн чанарын нэгдсэн стандартын тухай хуулийг оруулна. Нийслэлийн сонгон архан Баянзүрх дүүрэгт хүн ам ихэр шилжин ирж хаан ул дүүрэгт барилга орон сууц олон баригдаж байгаагаас шалтгаалan сургуулийн ачаалал өндөр байдаг. Түүнчлэн нэг ангид сурагч олон байхын хэрээр сургалтын чанар хөндөвддөг. Тиймээс хотын төв болоод захын сургуулийн сургалтын чанарыг нэг төвшөнд байлгах сурагчдын чадварыг хөгжүүлэх чиглэл шинэ алхам хийж эхэлсэн гэлээ. Нийслэлийн 148 дугаар сургуульд энэ жилээс эхлэн 11-р сургуулийн багш нар хичээл заах шинэ зохицуулалтыг эхлүүлсэн байна. Нийтдээ Баянзүрх дүүрэгч одоо Монголын хамгийн Улаанбаатарын хамгийн том дүүрэг 340 мянган хүнтэй дүүрэг шүү дээ. Энэ дүүргийн сургуулиудад математикийн сайн сургалтын хөрөх юм зохицуулалттай ажил хийж байгаа. Тэгээ энэ үйлс хата танилцаа явж байна. Энэ бол цаашдаа ингээд жишг болоод явах ажил тийм ээ. Тийм. Манай сургуулийн одоо төвлөрлүүд яаж бий болоод байна гэхээр одоо тодорхой чиглэлсэн сайн сургалтуудыг дагаж тийш хүн амын төвлөрлөөсөө байгаа. Тэгэхээр энэ төвлөрлийг бид нэс сааруулах зорилгоор тэр сайн сургалт технологиудыг шийдэх ажлуудыг хийнэ. Түүнчлэн нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Сумья Авцар Монгол улсаас Америкийн нэгдсэн улсаас суугаа онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд Батбаярыг хүлээн авч уулзлаа. Монгол улс Америкийн нэгдсэн улс дипломат харилцаа тогтоосны 35 жилийн ой Улаанбаатар хот Америкийн нэгдсэн улсын Денвер хоттой эгчтүүлсийн харилцаа тогтоосны 21 жилийн ой энэ онд тохиож байна. Тиймээс харилцаа хамтын ажиллагааг гүнзгийрүүлэх боломжийн талаар санал солилцлоо. Улаанбаатар хот ногоон хот болох ёстой. 20 дугаар ботаникийн Денвер хот өөрөө ботаникийн айгуу том хүрээлэнтэй. Тэр хүрээлэн нь маш том судалгаа эдийн засгийн
одоо шуурын судалгааны шуурын дээр хийгдсэн гахалтай том ботаникийн хүрээлэнтэй энэ ботаникийн хүрээлэн хоорондоо хамтран ажиллах за Монгол улсын өмнө одоо энэ шахан том байгаа Улаанбаатар хотын өмнө байгаа энэ том богдхан уул гэж дархан цаас газар байна. Дархан цаас энэ газрыг Монгол улсын жишг дархан цаас газар болох талаар хэн яаж хамтран ажиллах уу гэдэг олон асуудал. За дүнчлэн манай Улаанбаатар хот жижиг дунд үйлдвэрлэл жижиг дунд бизнесийг дэмжих төсөл хөтөлбөрүүдэд Америкийн талтай хэрхэн яаж холбож уух уу гэдэг олон асуудлууд